Шүүгчид санаж байна уу? Йошуа Израилийн овг аймагуудыг амлагдсан нутагт дагуулж ирээд Тоороо хуулийн тушаалуудыг дагаж эзэнтэйгээ байгуулсан гэрээгээ сахиж байхыг тушаасан. Үүгээрээ тэд бусад үндэстэнд эзнийг таниулах ёстой байв. Йошуагийн нас баралттай зэрэгцээд Израиль бүрэн уруудаж байгааг шүүгчид ном өгүүлдэг. Тухайн үед Израилийг удирдах байсан удирдагч нараас хамаарч энэ номыг шүүгчид гэж нэрлэсэн. Тэр үед тэднийг хаадууд биш, шүүгчид удирддаг байв. Гэхдээ энэ нь хуулийн шүүгчид биш, харин улс орны цэргийн удирдагчдыг хэлж байгаа юм. Урьдчилан сануулхад шүүгчид ном хэрдхийлгэм хүчирхийллээр дүүрэн бөгөөд ёс зүйн ялзрал, удирдлагын уналтын гонигт түүх болоод Израильчууд Канаанчуудаас огт ялгаагүй болсон тухайг өгүүлдэг. Гэвч энэ гонигт түүхүүд ирээдүйн найдварыг өдөөх ёстойг номын бүтцээс харж болно. Израиль Канаанчуудыг бүрэн хөөж гаргаж чадаагүйг илтгэсэн урт оршлоор энэ ном эхэлдэг. Дараагийн үндсэн хэсэгт Израилийн шүүгчдийн уруудан дороотлын түүхүүд гардаг. Тэд хэрхэн маш сайнаас дунд зэрэг, тэгээд муу, бүр долоон дор болж байгааг эндээс харж болно. Сүүлийн дүгнэлтийн хэсэг бүр сэтгэл сэртхийлгэм. Израиль ард түмний уруудалтыг бүхэлд нь харуулдаг. За наривчлан харцгаая. Израиль овгууд амлагдсан нутагт өөрөө өөрсдийн газар дээр байгаагаар оршил эхэлдэг. Йошуа хэдий гол хотуудыг эзэлсэн ч цаана их хэмжээний нутагт эзлэгдээгүй үлдсэн бөгөөд тэнд олон Канаанчууд амьдарсаар байсан юм. Тэр нутгаас хөөж чадаагүй Канаан овгуудын нэрс 1-р бүлэг дээр гардаг. Канаанчуудыг тэндээс хөөх гол шалтгаан нь тэдний ёс зүйн завхрал болон хүүхдээр дахил өргөдөг сүсэг бишрэл нь байсныг санаарай. Эзэн Израильчуудыг ариун ард түмэн байхыг тушаасан. Гэвч хэлсэн ёсоор нь болсонгүй. 2-р бүлгээс Израильчууд хэрхэн Канаанчуудыг дагаж тэдний соёл, шашин шүтлэгт нь уусан орж байсныг харж болно. Ингээд 2-р бүлгийн дунд түүхүүд гинэт завсарлаж, бичээч маань бүтэн бүлэг энэ номын үндсэн хэсэгт болох үйл явдлын тухай зураглалыг дүрсэлдэг. Израилийн түүхэнд удаа дараа давтагдсан уналтын тойргийг харуулдаг. Израильчууд Канаанчуудыг дөөрэн эзний эсрэг гэм үйлдэнэ. Эзэн тэднийг Канаанчуудын гарт өгч дарлал тушаана. Израильчууд буруугаа олж харан гимээсээ эргэж эзэн дээр ирнэ. Эзэн тэр үедний Израильчуудын дундаас хэн нэгнийг аврагчийг, шүүгчийг төрүүлж, дайснуудыг нь даруулж, тэдэнд амар тайвныг тогтоож өгнө. Гэвч төд удалгүй Израильчууд дахин гим хийж буруутна. Тэгээд бүх юм дахин эхэлнэ. Энэхүү тойрог нь уг номын үндсэн үйл явдлын дараалал юм. Энд гардаг 6 үндсэн шүүгчдийн амьдралд энэ тойрог үйлчилсээр байсан гэсэн үг. Эхний 3 шүүгч болох Отниел, Эхуд, Дебора нарын түүхүүд их ад явдалтай бөгөөд цус түүхүүд юм. Тэдгээр шүүгчд болон тэдэнд тусалж байсан хүмүүс бүгд л дайснаа дарж Израильчуудыг аварсан юм. Дараагийн 3 шүүгчдийн түүх арай урт бөгөөд тэдний уруудан дороотох зан чанарын уналтыг илүү тодруулан харуулсан байдаг. Гидеон маш сайн эхэлдэг. Тэр хэдий аймхаа хулчгар хүн байсан ч эзэн Израилийг аварч чадна гэдэгт итгэдэг. Медианчуудын авраг том армийг 300 зэрэгтэйгээр бамбар болон шавар савтай очиод л ялчдаг. Гэхдээ тэр их өсөрхүү байсан тул өөрт нь туслахаас татгалцсан олон тооны элэг нэгт Израильчуудаа бас хядсан байдаг. Ингээд л уруудаж эхэлнэ. Тэр дайнаас олсон алтаараа шүтэн барьдаг. Өөрийг нь нас барсны дараа тэрнийг нь Израильчууд шүтэн дахин буруу зүйл хийцгээдэг. Дараагийн гол шүүгч бол Ефта, Мафийн дээрэмчин. Нөхцөл байдал нь хэцүү болсон Израилийн ахлагчид түүн дээр ирж удирдагч болохыг гуйдаг. Тэр амжилттайгаар Амончуудын эсрэг олон тулаанд ялав. Гэвч тэр Израилийн эзний мөн чанарыг бараг мэддэггүй байсан бөгөөд түүнд Канааны бусад бурхадтай ижил хандаж тулаанд ялалт өгвөл оронд нь охиноч өргөхөд бэлэн байгаагаа тангаргалдаг. Израиль ингэтлээ л дороотсон байв. Тэд өөрсдийн эзнийхээ мөн чанарыг огт мэдхээ болоод аллаг хүчирхийлэл мухар сүсэгт идэгдсэн байжээ. Сүүлийн шүүгч бол Самсон. Бүрч бүтэхгүй. Уг нь түүний амьдрал асар их амлалттай ирсэн. Гэвч тэр Израилийн эзнийг огт ойшоодгүй завхаа, харгис, бардам нэгэн байв. Тэр Филистүүдийн эсрэг олон чухал тулаанд цуст ялалт авчирсан боловч эцэст нь алдаж олон хүний амийг авсан амиа хорлолтоор дуустдаг.
Энд завсраар нэг зүйлийг тодруулъя. Эзэн яг шийдвэрлэх мөчөд эдгээр шүүгч бүрт ариун сүнсээрээ хүч өгч Израилийг аварч байсан. Гэхдээ эдгээр хүмүүсийг ашиглаж байсан нь эзэн тэдний бүх сонголтуудыг дэмжиж байсан гэсэн үг огт биш юм а. Тэр өөрийн хүмүүсээ аврахаар хатуу шийдсэн бөгөөд түүнд харин ийм завхарсан удирдагчдаас өөр сонголт байгаагүй юм а. Энэ бүхнийг харахад байдал хэр уналтанд орсныг харж болно. Израильчуудыг Канаанчуудаас ялгах аргагүй болсон. Зөвхөн удирдагчдыг нь харахад л ийм байна. Номын сүүлийн хэсэгт Израиль бүхэлдээ ёроолдоо тулсан байгааг харуулдаг. Үүнийг илэрхийлсэн туйлын гонигтой 2 түүх гардаг бөгөөд энэ дээр 4 чудаа тэр үед Израильд хаан байгаагүй бөгөөд хүн бүр өөрийн нүдэнд зөв гэснийг л үйлддэг байв гэснийг илэрхийлсэн байдаг. Нэг нь Мика хэмээх Израиль ирийн түүх юм. Тэр хиймэл шүтэн зориулан хувьдаа майхан барьдаг. Гэтэл даан овгийнхэн ирж түүнийг дээрэмдэн тэнд байгаа бүх зүйлийг нь хамж аваад Лайш хэмээх 50 амгалан хотыг нь дайрч үнсэн товрог болгов. Тэгээ тентхийн бүх хүнийг нь хороожээ. Үнэхээр хэрцгий. Эзнээ мартсан газар хүчирхийлэл ноёрхдаг гэдэг үг ингэж биелсэн юм. 2 дахь түүх нь бүрч аймаар. Бэлгийн хүчирхийлэл, харгислал, түүнээс улбаатай Израилийн анхны иргэний дайн эхэлдэг. Үнэхээр сэтгэл сэртгийлгэм. Энэ бол гол санаа юм. Эдгээр түүхүүд анхааруулах зорилготой байдаг бөгөөд өөрсдийг нь Египтийн боолчлоос аварсан эзнээсээ урвах нь Израильчуудын хувьд өөрсдийгөө устгахтай ижилхэн зүйл гэдгийг л ойлгуулах эхлэл нь байв. Одоо тэднийг өөрсдийг нь өөрсдөөс нь аврах шаардлагатай болжээ. Үүний гол санаа нь энэ бүхний дунд өчүүхэн найдвар өгөх бяцхан гэрэл бол хамгийн сүүлийн мөр болох тэр үед Израильд хаан байгаагүй гэх өгүүлбэр нэг бусудаа давтагддаг. Ийхүү Давид хааны овгийн түүх болон Израилийн хаадуудын түүхүүд гарах дараагийн номны сэдвийг хөндөн энэ номд усдаг. Энэ түүх нь хүний зүрх сэтгэл дэх гинт байдлыг харуулдаг. Гэхдээ өөрийн хүмүүсээ аврах хааныг илгээх эзний хайр инрэл ямар чухал хэрэгтэйг бидэнд харуулах үүрэгтэй юм. Шүүгч ном бүхэлдээ нэг иймэрхүү.